Тэрбум жилийн түүхтэй отож манарамб их сургууль. Бид ёс зүйтэй, мэдлэг чадвартай, үндэсний өв соёлыг тээгч, ирээдүйн дэлхийн эмч мэргэжилтнүүдийг бэлтгэж байна. Уламжлалт анагаах ухааны хүний их эмч, зөвлөхүй эм зүйч нарыг төгсгөж, Монголын анагаах ухааныг эх орондоо төдийгүй дэлхийн хэмжээнд таниулан хөгжүүлсээр байна. Манай сургууль боловсролын магадлан этгэмжлэх үндэсний зөвлөлөөр дөрөв дэх удаагаа магадлан этгэмжлэгдсэн. Бакалаврын 3 хөтөлбөр, ахисан түвшний 3 хөтөлбөртэй. Магистр, доктор болон резидентийн сургалтуудтай ба бакалавр, магистрийн нэгдсэн хөтөлбөрүүдтэй. Манай диплом бүгд найрамдах Хятад ард улсад хүлээн зөвшөөрөгдсөн. Тав тухтай оюутны дотуур байр. Отож манарамб их сургууль.